За сайн байцгаана үзэгчдээ. 4 өдөр болгон хүрдэг Архигүй эрүүл гэр бүл нэвтрүүлгийн маань энэ дугаар энэ удаагийн дугаар эхэлж байна. Тэгээ өнөөдөр бол их онцлогтой өдөр, дэлхийн 2 дугаар дайны ялалтын баярын өдөр байгаа. Тэгээ бас нийт үзэгчдээ бас ялалтын баярын мэндийг хүргье. За ингээд зочтой танилцуулъя. Тэгээ өнөөдөр манай зочноор манай амьдралын аврагуудын нийгмийн ажилтан Чогном. За манай Батчимэг хөтлөгч. Тэгээд өнөөдрийн онцгой зочин бол Загдаах байна. За өнөөдрийг юу хийж өнгөрөөцгөө? Өдрийг яаж өнгөрүүлв? Сонь сайхан байцгаана да. Тий, сайхан байна. Баярын өдөр байна. Тэг уг нь бол хуучнаар бол ялалтын баяр гэсэн. Ад жаргалтай өдөр шүү дээ. Тэгээд өнөөдөр бид нэр ялалтын баярыг парад үзэх хэрэгтэй. Би Загдааг ерөнхий газар ороод тэнд ороод хүмүүстэй уулзаа ярилцээ. Парад их сайхан болж байна. Оо за. Манай нэг парад болоод их сураг байсан тий. Тий, аюу гоё болж байлаа. Парад нь аюу сайхан. Ер нь Оросын парадыг үзэх гэсэн ялалтын баяр болж юм шүү. Тий. Тий. Тий шүү дээ. Амьдрал сайхан. Сайхан. За баярлалаа. Гоё нэвтрүүлэг дөрж оруулсанд баярлалаа. Орсонд баярлалаа. За манай Батчимгээр юу байна да? За өнөөдөр бас нэлээд завгүй өдрүүдийн маань нэг байлаа. Тэгээд ялтын баяр гэснээс өнөөдөр бид нэр бас нөгөө байгууллагаараа сургалтанд суудаг. Тэгээд нөгөө цэргийн одоо судлаач нарын ялтын баярын талаар бидэнд нэлээд мэдээллүүдийг өглөө. Тэгээд бас маш олон цэрэг гэрсэн аим өргөдөж исэн байна. Тэгээд Монгол бол ялчгүй ялтын баяр дэлхийн 2 дугаар дайны ялтын баяр буюу энэ дайнд маш том хувь нэмрээ оруулсан. Тэр оросын хувь нэмрүүдийг бүр тоо баримттай мал одоо өгсөн эд хөрөнгө бүр хэдэн зуун сая төгрөгийн одоо тэр үеийн хэдэн зуун сая гэж одоогийнхоор бол маш хэдэн тэрбум одоо төгрөгийн хандивыг болоо өгж исэн талаараас ярьлаа. Тэгээ дээр нь би бодсон л доо энэ бол зөвхөн Оросын баяр биш юм байна. Бүр дэлхийн нийтрэг баяр гэсэн тийм. Үнэхээр одоо германчууд өөрсдийн одоо тэр ноёрхлыг тогтоосон бол тэр одоо нацист үзэл тэр одоо Азууд еврейчүүдийг те хамгаалаа алж исэн шиг энэ дэлхий дээр олон хүмүүс бас нэлээд зовх байсан болов. Тэгэхээр өндөр яг жиргэн дээр нэг залуу хаавс Оросын баярыг яагаад энд нааж ирээд та нар би биндээ баяр хүргээд байгаа гэхэд би бас яг тэгж утсан. Энэ бол дэлхийн баяр шүү. Ганцхан Оросч Монголынч биш бүр одоо хөрш орныхоо хувьд бид нар хамгийн их нөлөөг авах гэсэн. Энэ бол бидний баяр муу юм аа гэдээ бас ярьж илаа. За, став ялцгаа бидний баяраа баяр. Тийм ээ. За, Чогном маань юу хийж өнгөрүүлв? За, миний хувьд одоо орц нэг ажлуудаа эхэлсэн. 10 томчлоо. Нөгөө амьдралын аврагуудаас гарсан залуучууд маань байшингаа бариад эхэлж байгаа канаа зөвөрөө биш. Одоо захиалга аваад нэг байшин хоёр дахь үсэл энэ байшингаа материал зөөх хүмүүстэйгээ ямаа хий. Ямар учиртай байшин блэ? Нэг хуваараа нөгөө хүмүүс захиалгаар орж ингээд Канада авсан. Хувийн орон сууц. Хувийн орон сууц. Захиалгатай ажил хийдэг гэсэн үг юм уу? Тий. Энэ жилдээ 6 дахь жилдээ болж штэ. Дан нөгөө энэ амьдрал дээр ялд байгуулсан залуучд маань. Тэгээ одоо болохоор арай бас онцлогтой байгаа. Завхнаас нэг 2 зам үжээ ирсэн байна. Тэгээд тэдэр маань одоо бас яг эрүүл баг дотор ороод эрүүл баг дотор тэгээд нэгсэндээ архинасаа гараад ажил амьдралтай болоод одоо тэр ажлыг хийдэг тийм компани гэсэн үг байна шүү дээ тий. Тэдэрдээ бид бас зөвхөн бас сайн дээр нөлөөлөхөнд бол бас нэг зохицуулаад байгаа гэдэг тэгээд хүмүүсээ ажилтаа болгоол, цалинтай болгоол, орлоготой болгоол тий. Болгоол байгаа хүмүүс л тий. За миний хувьд бол өнөөдөр эмэгтэйчүүдийн хорих анги руугаа явсан хоригдож байгаа бүсгүйчүүдтэй сургалтаа явууллаа. Бид нэр нөгөө 5 сарын 28-нд эмэгтэйчүүдийн хорих анги дээр гэрүүлийн нээлттэй өдрөлөг хийх юм. Жил болго уламжлуулга 6 сарын 1-ийг хөрсийн баярыг тохиолдуулаад эмэгтэйчүүдийн хорих анги, хүүхдийн хорих ангууд дээр юм өдрөлөг хийж байгаа. Ер нь бол энэ одоо хэвшил болоод 14-5 жил болчихлоо шүү дээ. Тэгээ энэ жилийн эмэгтэйчүүдийн баярын хорихын хөрсийн баярын маань өдрөлөг нэг онцлог нь явуулаа. Бид нэр хүүхнүүд маань мөрөөдлийн захидлын уралдаан бид нар зарласан. Өнөөдөр захидлуудаа авлаа. Ямар ч байсан нэг 70 орчим захиа надад дотоогоор цүнхэн дотор явж байна. Тэгээ энэ захидлуудаасаа ингээд төвөрлөж уншиж байгаад үнэхээр нэг гоё одоо хүүхдүүдтэй ээжтэй хандаа бичсэн тийм захидлыг шалгаруулад тухайн өдрөлгөөрөө бол урамшуулах юм. За тэгээ бас магадгүй тэр захидлаар дамжуулж нэвтрүүлэгч их тухай би яс хүүхнүүд маань бол нэг татгалзахгүй байлаа. За та өөрөө мэдлэгэл. Өнөөдөр бас сайхан хамгийн гол зүйл юу гэхээр би өглөө босонгуудаа урд шин нэг хөлбөмбөг үүрээр нөө биш надад хөлбөмбөг сая үзнэ. Тэгээ өглөө нөө миний хүүхдэрээ маань дэмждэг нөө Тоттенхэм баг маань гайхамшигыг бүтээгээд үүрээр бараг унтаагүй хойлоо. Тэгээ дээрээс өнөөдөр ч одоо манай агуу их Орос орн тийм ээ эх орны тайны ялалтын жил байна. Бид нар Монгол ялангуяа миний үеийн залуучууд бол одоо хүүхд байхад 5
4 сарын сүүлээс эхлээд нөгөө чөлөөлөлт гэл кино дэлхийн 2 дугаар дайны тухай кинонууд гардаг тий. Тэр киногоо үзэл энэ баярыг одоо маш их ач холбогдол өгж баярлаж тэмдэглэдэг байсан байна. Тэг өнөөдөр нэг юм сайхан баярын өдөр болж байна. За өнөөдрийн сэдэв юу гэхээр бид нэр архинаас гарсан хүмүүсийн тухай ярмаар байна. Юу н архинаас гарах хэцүү юм уу? Архинаас гарсны дараах амьдрал юу нь ямар байдгийг те. Архинаас гарах нь процесс тунд юу яаж бүдэрчээв? Юу болж ив? Хэр олон хүнийг бас энэ процесс тундаа унгааж яв, босгож яв. Мэдээж хүн гал энэ тунд явахд ингээл дандаа ингээл одоо график нь босоод байхгүй л те. Миний олж харснаар бол унахтаа бас зарим нэг хүмүүсийг зовоон, зарим нэг хүмүүст үнэхээр ихтгэл найдварын нэг өөртөө гоцсог ингээд бөхөөг айчин. Босоод ирэхдээ бас унтсан байсныг нэг чирээд босгоод ирэн болдгийм байна гэдэг итгэл төрүүлчин. Тэ? Тэгэл энэний дараах одоо яг нэг амьдралдаа ялалт байгуулал явж явах үед таны эргэн тойронд ямар гоё тийм одоо зүгээр төсөөлж ярих юм бол цэцгүүд ургадаг тухайн. Зарим нэг нь бол тэр цэцгийг олж харалгүй ингээд готрон байдалтай явдаг. Гэх мэтлэнгээр ийм зүйлсийн талаар өнөөдөр ярилцах гэдэг өнөөдөр бас голж очин загдахаагаа урьсан байгаа. Яа л. Тийм. Ерөнхийдөө бол ийм юм л да. Миний хувьд бас нэг 13 настайгаас эхлээд нөгөө орчны нөлөөллөөр ухаандаа би сургуульд зам сургууль сурж байхад доохондоо дуу хөгжмийн багш нэг нөхөр байсан. Тэр нөгөө ингээд хүүхдийг ингээд архинд гүйлгдэг. Тэрийг зөөдөг хүн нь хүүхдэд тухайн үед хувь тавилан над ногдсон. Тэрийг авчирч өгнө 50 багш нөгөө юмнасаа ингээд уугаад юмаа тоглоод ингээд би хөгжим сонирхтуултай манай ангийнхан ихэнх нэр хөгжмийн дугуйланд явдаг хөлөөр хөгжим тэгээ янз бүрийн тоглоом тоглодог тийм. Тэгээ би зөвхөн архинд зөөдөг тийм хүүхдсэн. Нөгөө тэр нэг ширээндээ тавьчихсан нэг юмнаас үлдэгдлээс нэг жоох ингээд амсаад тэр үе архичин одоо энэ сонирхол тийм юм. Ингээд нөгөө байвантай одоо юуны одоо Баян хонгорын аймгийн архи цагаан архи гээд архи гэж бичсэн. Тэгээд тийм байвантай нэг юм айгүй амруу орохоор ингээд бал шиг дэлбэрдэг юм шиг надад тэг санагдсан байхгүй тохоо. Тэр ингээд амтнд нэг орцсон их сонир хитий гашуун гэсэн ингээд нөгөө. Тэгээд тэрийг ингээд сонирхсоор байгаа юм архийг бол их дуртай. Тэр багасаа их дуртай болоод 13 настай гэж одоо тухайн үеийнхаар бол 7 дугаар анги хөгжсөн. 7 дугаар анги хөгждөд байхгүй. Тэгээд би чинь 7 дугаар ангиас хөгжсөн шүү дээ сургуулиас. Яг нэг тиймэрхүү журнаасаа болоод тэгээд сургуулаа төгсөж чаддгүйгээд ийм болцсон хүн байхгүй. Тэгээд архины хамгаал гэдэг бол эртнээс эхэлсэн гэсэн үг. Тэгээд энэ тунд ярьж байгаа одоо тэр нэг цэцэг шиг ургуулаа дэлбэлээд ингээд яриу да тэгээд тэр би бас хэлээр нь ойлгож байна. Тэгээд нөгөө өөрөө ингээд алдаж явсан хүн учраас би ч одоо 45 хүртэл иргэлсэн хүн шүү дээ. За. 32 жил. Тий. Асар их удаан тэр архины хамгаалалтай байсан. Гэхдээ гол нь нөгөө одоо ингээд нэг таран шинд ороод ч юм уу тэнмэл болоод ч юм уу ингэчээгүй. Тэр нөгөө амьдралынхаа төлөө байсан. Тэгвч бас яг тэр зүйлсэн бол шороо оронд орж алдаж эндиж явсан хүн байхгүй. Тэгээ гараад ирэхэд нь бас нөгөө ихтгэл үнэмшил янз бүрийн хүмүүс тусалж дэмжсэн. Яг тэгвэл одоо хондоо би чинь 83 4 оны үед сорлогдоо гарч ирсний дараа 87 онд ч юм уу 86 онд Зүү харагийн мандал сумын 10 жилд намайг багшаар авсан байхгүй. Тэгвэл тухайн үед би тэр зүйлийг хийгээд тэр байгууллагын одоо сургуулийн тогтцолтын ажлуудыг нэлээд сайн чанартай хийж өгч тэгээд түүнийхээ олмоос яг тэр үед нэг багш татварт гарч таарч тэгээд би хувь тавилангаар одоо боловсролын системд багахан зөв нэмэр оруулах тэгж орсон. Тэгээд тэрний үр жимсүүд одоо их байна. Ингээ сайхан нөгөө цэцэг дэлгэн үзсэн байна. Одоо сайхан боловсролтой яг хөдөлмөр зураг хөдөлмөрийн хичээл гэдэг нь өөрөө тухайн үед тэр үн цэнтэй гэж хэлсэн. Хүмүүс ойлгодоггүй. Гисэн яг ингээ сэтгэлтэй хүмүүсийг суудаг дандаа. Дугуйлан би дандаа гар урлын дугуйл явуулна. Сүлдэн даамлын хичээлгээл явуулцдаг. Тэн дээрээс ингээ аюу олон юм хүүхдүүд маань нэлээд сурсан хүүхдүүд нь одоо амьдралын төвших өдөр явдгийн. Тэгэхээр нөгөө хэдэн наснда тэр ажлыг хийж эхэлсэн? Ажлыг саний зургийн багш ажил. Тэгвэл би чинь 20 милион гарцмаар 30 хичээсэн баха. 86 он гэдэг. Зөв. Тэгээ одоо бараг 30 28 та 30 төгрөг гэж байх нь шүү дээ. Танд дундаа ихтгэл үлэлгэж тий. Тэр сонин тохиолдол байхгүй юу? Гэтэ хүн ер нь тэгээ социализмын үед чинь тийм гэмтэгдэн хүн байгаад тэгээд тийм ажил олгоно гэдэг юм байна. Тэгээд даалгаврын хүүхдийн боловсролын системд оруулах гэдэг юм тийм байхгүй тохиолдломгүй зүйл байхгүй юу? Хувийн талаас ч л их одоо харж итгэж. Тэр чинь нөгөө систем нь юунд үүссэн?
тэр нөгөө хорих байгууллагад байж явах хугацаанд тэнд чинь би нөгөө гар урлын төрлийн юмнуудаа ийг сайн сурсан. Яг гоо одоо модон эдлэр юм мэдээ төмрөөр юм мэдээ тэгээ зурн бичин шийлнэ гэдэг юм өөрийн үндсэн авиас нэг байсан байх нь шүү дээ. Тэн дээр би нөгөө 99%-ийн дайчин чадвараа ингээд нэмснээрээ нөгөө хөгжих сэтгэлгээ маань нэлээ хөгжсөн. Ийм утга учиртай. Гэхдээ аригч хамааралтай. Тэгээд энд юу нөлөөлсөн бэ гэхээр би одоо миний цаг байгаа юм уу? Гэхдээ зүгээр хамаагүй ингээд ярилцаад явна тийм. Танай зүгээр асуусан асуултаа сонсож байгаа. Тэгэхээр би нэг асуусан асуултанд харахаар дараагийн хүний мүлдэж цаг үрдэх санаа зовлтгоо. Тэгэхээр би ингэж бодоод хангалттай. Гэр бүлийн харилцаа гэдэг юм аягүй чухал байсан. Тэгээ одоо би хүнтэй суусан байсан уу та? Хүнтэй суугаагүй байсан. За. Яг тэр чинь одоо би ч одоо архитектурын хүнтэй хүн суухгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тухайн үеийн нийгэм маань өөрөө тийм байсан байхгүй юу? Гэр одоо ч ер нь нэг арх удаг тийм жоохон годомжны тахгаад үнтэй чи хинч тоохгүй л байхгүй. Харин хувь тавилангаар нэг сайн хүн надтай таарсан. Тэр хүн маань одоо миний энэ хань амар сайхан гэж юм мундаг эмэгтэй байгаа. Тэрний хичээл зүтгэл намайг хаяаггүй ямар ч хүнд нөхцлүүдэд намайг чирж явсны ач уянаар одоо би энэ үйл ажиллагааг энэний амьдрахын төлөв байгууллага байгуулад одоо нэг 125 хүн амьдарч байна. Үүнээс нэг 60 том хүн 65 хүүхэд түүнээс 34 хүүхэд цэцэрлэгч явж байна. 17 хүүхдийн тогтмол аав ээжийн хараа хандлагатай хүүхдүүдийг бид одоо өөрийнхөө гэрт дотор байрлуулад ингээм амьдруулад явж байгаа маань одоо энэ бүх тэнд байгаа хүмүүс бүгд л архины хамаарал. Тэгэхээр энд одоо бидний нэг суур боловсрол гэдэг юм дээр гэр бүлийн хүмүүжил гэдэг юм айгүй чухал байгаа шиг санагдаад байгаа байхгүй юу? Тухайн үед би чинь өөрөө төрсөн эцэгээс 12 лаа. Миний ээж аав салаагүй. За. Өргөж авсан ээж аав хоёр маань ганцхан өргөмөл хүүхэдтэй. Тэр хоёр маань надад тайлтай байсан. Тэгээ би нөгөө гэр бүлийг доктортой байна гэдэг юм чинь өөрийнхөө гэр бүлээс амссан учраас одоо ихнэртэй одоо миний нэг тухайн үеийн хэлдэг байсан. Одоо ч надад тэр үг алга болсон л доо. Муу үед эмдээ бар гэдэг нэг үг байсан баггүй юу. Тэгээ эмэгтэй хүнийг дээрлэх үнд аягүй их дургу. Тэгээ эхнэрээ ер нь бас дээрлэх одоо тийм хандлага байхгүй хайрлах тийм нандин сэтгэлтэй. Энийний улмаас миний гэр бүл одоо бол ингээд тогтноод сал царнаагүй улмаас энэ зүйлийг хийгээд байгаа. Тэгэхээр яг асуулт яг архинаас гарах яг тэр нэг хамгийн том нэг өдөөлт яг хизээ та яг тэрийг ингээд шийдээд ерөн болийг юу нөлөөлсөн гэж одоо тэгээ энэ юу л да би чинь одоо 90 онд зах зээл эхлэнгүүд нөгөө багшийн ажлыг болонгуудаа хувийн үйлдвэр эхлээд зүүн харагийн гэр ахуй модын эдлийн үйлдвэр гэдэг нэг том үйлдвэрээс нэг одоо нэг ягаан таславар ногоон цэнхэр таславарыг нийлүүлж авсан юм байхгүй юу. Гэтэл тэр чинь ингээд өсөд ирэхээс нэлээ их жоохон хөрөнгөтэй бол тэрний улмаас ингээд нэг ахаар нэг арх давтамжтай. Тэгээ яг тэр үйлдвэр ингээд хөгжөөд 98 он гэхэд би 94 он гэхэд нэлээ их мөнгөтэй болсон юм шүү. 24-5 сая төгрөгтэй тухайн үеийн ханшаа штэ их мөнгөтэй гэсэн үг. Тэгээд тэр үед чинь доллар хэдчихсэн энэ 4-5 төгрөг лээсэн штэ. Нэлээ их мөнгөтэй болсон байсан юм. Тэгээд тэр их мөнгөтэй байгаад тэгээд амьдралыг ингээд туулжгаад нөгөө архины хамаарлаас болоод тэгээд дампуурсан. Дампуурлаа би юу гэж бодсон бэ гэвэл хувь тавилан. Тэгээд тэр зүйлийг би одоо өөртөө маш зөвөр тусгаж авсан байхгүй. Дахиж алдаж болохгүй юм байна гэдэг зүйлийг. Тэгээ яг янз бүрийн хүчин зүйлүүд нөлөөсөлтөө одоо шашин зүтлэг гэдэг юм уу юу гэдэг ингээд үний итгэл бишилдрүүд тэгээ тэр зүйлүүдээр ингээд нөлөөлөд тэгээ 2004 оноос би архинаас гарч ирсэн байхгүй 2004 оноос. Тэгэл энэс хойш үйл ажиллагаа ингээд одоо бол явагдаж байна 2006 онд энэ зөв амьдрах гэдэг төрөмс байгуулагдсан. Түүнээс хойш одоо 14 дахь жилдээ орж явна. Тэгээд энэ хугацаанд чинь нийтдээ нэг бас 2000 орчим хүнд ингээд нэг нөлөөллийн юм үзүүлсэн. Түүнээс нэг 200 хүнийг нэг орон гэр бүлийн чиглүүлсэн. Нэг 20 хүнийг ерөнхийдөө нийгэмшүүлсэн. Тэгэл ингээд ярих юм бол юм байна л да. Тэгээ энэ одоо нэг ерөнхийдөө миний ингээд үзүүлж байгаа нийгэмдээ хийж байгаа ажлын хувь нэмрэл юм да. Тийм юм. За мундаг сайхан ажил хийдэг манай загдаахан маань. Манай чогнон маань бол бас загдаахтайгаа ойролцоо тий. Нэг ойролцоо архинаас гарсан тий. Арай жоохон хожиж юм уу та. 2008 оноос хойш манай чогнон маань тэгэл явж байгаа залуу шүү дээ. Тийм. Тэр бас ерөнхийдөө баримжаа мэднэ. Тийм. Манай чогнон бол бас мундаг залуу. Өөрөө нөгөө нэг бас тантай адилхан гарын үрд дуусаатай. Гэхдээ нөгөө нэг сэлбэр мэлбэр хийхгүй. Барилга барай явчихсан зундаа. Тэгэлэн манай чогномын амьдралаар хийсэн нэвтрүүлэг гарсан шүү дээ. Тэгээ бид нэр тэн дээр нөгөө чогномынхаа барьсан байшингуудыг очиж үзсэн юм. Тэрэлжид. Хүмүүс бол одоо нөгөө нэг одоо магтахтаа нэг ам оролдож магтдаг гэдэг шиг л
юм болсон шүү дээ. Ийм сайхан байсан гэл. Энэ жил бас чугны маань барилгын ажил эхэлсэн байгаа. Та чи барилгын тухаас жоохон хавцгүй юм яг ямар хүмүүстэй яаж ажилладаг? Би сая ер нь яг түрүү өнгөрсөн лож яагаад ч үнийг юм бодоодсан аахгүй. Ямар хүн их архиугаад юм бэ? Би ер нь яагаад өмнө их архиугаадсан ингээд бодоодсан аахгүй. Энэ яг үүнээс болоод хүнд гомдсон юм уу? Эсвэл хэд их эрхэлсэн юм уу? Би ингээд бодоолсон чинь ямар хүн архиуж яг өөр төр дүгнэлт хийсэн чинь би их хуваач юм байна л да. Хүнийг боддог. За. Хүн өөргөө л боддог. Надад энэ гоё их тааламжтай юм тэрийг л хийдэг. Тэгээ миний намайг архиуж миний аав ээж дүү тэгээ ахнас юу бүгд санаа зовж байгаа шүү дээ. Тэр надад нэг сонь биш. Би л одоо жаргалаа идлээд архиа угаал цингээл ингээд дураараа дургажлал болоо. Тэр хүмүүс одоо шүн алгуулч шүү дээ. Санаа зовж байгаа. Тийш. Би бол тэнцээгээл жаргалаа идлээд тэгэл ирээл нөгөө надад санаа тавингуудал ууралдаг та нар намайг юм чинь урд нэлстэй өргүүлсэн ийм тэр би маш их ховоо ээжсэн зөвхөн л доо шарлуулсан ийм арчаагүй л хүн байсан юм байна. Тийм ч учраас ер нь тэр мухар түрээд надад ухаарах боломж олдсон юм байна гэж өөрөөр сайхан яг түрүүхэн л би яаж үнэн талаар бодож ирсэн. Тэгэд яг би яг миний бас нөгөө хийж байгаа үедээ бүр ингээд бүр мэрэгсэн ажил бол байхгүй. Нэг харах юм бол барилгач бариад иддэг. Замын ч ажил хийжсэн өмнө архиуч үедээ Монгол болцсон ямар тийм сүүлдээ бүр ямар чадваргүй болоо бүр гудамжинд харсан л да. Яг тэрнээс сурсан жоохон зүйлсүүдээ би сая 2008 оноос хойш яагаад 2012 оноос эхлээд яг энэ барилгын үүсгээд 12 онд яг Эрдэнэтэд 14 байрыг захиалга аваад яг тэрийг хийгээл за ер нь бол залуучуудад нийлээд тэгээд яг нөгөө чадвараараа ингээд одоо чинь мужаанаа хийдэг, шаварчин шавараад юм наадаг. Энэ хүмүүс ингээд чадвараар ингээд аваа явах нь нөгөөдөл одоо хин нэгнээс санхүүг хараад бус болох юм. Би ч нөгөө архинаас гарчаал за одоо яавал одоо нэг атус унаатай болчихгүй тэнд нэг сургуультанд амрахтаа надад мөнгө байхгүй. Гараад ингээд хүмүүсээс ингээд яг их олон жил архины амралт байсан болохоор шууд нөгөө нийгэмд зогсохоор нөгөө тэр зүйлээ хүлээж авах чадваргүй мэдэрч байгаа учраас за ямар ч үеэс тодорхой хугацаанд ингээд нэг юм эрүүл орчин байгаад өөрийгөө чадваржуулах хэрэгтэй байна гэдэг. Тэгээд ингээд сургуультанд хамрагдаад санхүүгийн сургуультанд маш олон удаа суусан. Яг бид нар санхүүгээ ерөөс байр үзэж Монгол байл ус ундааж ихэр тийм болцсон байгаа. Ямар ч санд гэр бүл болчоод би 10 оноод 24-48 гээл тэр тухайн үед бас нэг гараа өндөр өсөн маа тэгэл сарын яг цалин болохоор яг мөнгөтэй орж ял тэгээд ингээд тараагаад байгаа шүү дээ. Тэгээд бид ингээд харсан ч ингээд ундаа янз янзын зүйл хүн зарцуулт юм. Эндээс ахуулаад ер нь бодох хэрэгтэй юм байна. Тэгээд заа зөв зөвчлээ би яг нэг надад их сонир одоо яг бид манай нэвтрүүлэгчээр архигүй эрүүл гэр бүл талаар ярьж байгаа. Тэгэхээр хүмүүс болохоор нөгөө архи чинь нөгөө хамааралтай болгоомод чинь яг одоо тэр наркологийн эмчнэр болохоор нэг өвчин гэж харчаад байгаа байхгүй юу? Яг нөгөө гидс өвдөл ханиад үрдэх. Гэтэл энэ нэг сэтгэлцтэй хас холбоотой, сэтгэл зүйтэй холбоотой байгаа шүү дээ. Тэр энийг даван туулна гэдэг чинь одоо Монголд олон одоо гэр бүл магадгүй аав ээж ах их зүр хүүхдүүд нэг архинаас хамааралтай олон гэр бүл байгаад байдаг. Тэгэхээр яг энэ архинаас гарах аюу хэцүү юм байна. 20-30 жилийн турш явдаг үйл явцсан байж гэдэг юм ингээд бүр сэтгэлээр унаад итгэл алдарчаад байгаа тань л да. Тэгэхээр яг та нар өөрсдөө туршлагаас ингэж одоо гэр бүл нь ингэж хичээгээрээ, хувь хүн өөрөө одоо энэ үед нь ингэж хичээгээрээ ингээд яг гарах явцад ийм нэг уруу татлага, ийм нэг найзууд ч юм ингээд ингэж даван туулж явсаар хагаад өнөөдрийн бас ямар ч архины хамаарлаас ингээд таслагдсан гэдэг юм. Энэ талын юм бас ингээд ярьж өгөөч л гэж би болдоод байна л да. Магадгүй яг тэ тодорхой хэмжээ оюун санааны хувьч гэсэн нөлөөлдөг юмнууд гэл эн чинь тэгэхээр яг энийг илүү бас үзэгчтэй манд би сонирхох болов гэж бодоод байна л да. Үзэж байгаа тий. Тий юу штэ. Одоо ингэ туршлага байж тэ батнаас ингэж туршлага байж байна. Энэ хинэж туршлага байж байна. Минийхч байж лээ. Гэтэ юу юм л да. Одоо тэр түрүү ярьсан штэ би яг юунаас болж ингээд энэ архины хамааралтай хүмүүс яг юунаас болоод байна гэж. Тэгээ би хамгийн нэгдүгээр юм зүйлсээр жижигхэн зүйл байгаа зүгээр гомдол. Тэр нь янз бүрийн шалтгаантай. Янз бүрийн шалтгаантай одоо их нэг гомцсон зүйл юм уу, өрөвтэй гомцсон зүйл юм уу, үг даадгүй. Тэрнээсээ бол одоо ингээл тэр стрессээ тайлахын тулд нэг жижигхэн юм ундаг юм уудаг. Тэр гэр бүлийн жижигхэн маргаанаас болоод ер нь шалтгаан. Тэгэл үгүйсэл нэг нас баралтч байт юм уу, гэр бүл дотор нэг зовлон ачигдал үзэгдэн тэ. Тэрнийгээ тайлахын тулд гээл уугаа шууд тайлах гээд гих мэтэж хэсүүлэл энэ одоо нэг гомдох стресстэй гэл нэг ийм л юм үүсчихэд байгаа. Тэгээ энийг
давж чадах нь одоо эр хүний одоо тэр дэвтэртэй байдаг зориг эмэгтэй хүнд ч энэ зүйл бий байх болно. Яг л эмэгтэйчүүд ч энэ зүйлд ороод даалгын эмэгтэй хүмүүс өөрчлөгдөх айгүй төвхтэй их удаа. Ирчүүд бол яг энэ байдал дээр юм лээ дүгнэлтийгээд өөрчлөгдөх магадлал нарыг жоохон өндөр түвшинд байгаад байгаа байхгүй. Тэгээд энэ олон жилийн туршид би ингээд өөрөө бас ахнаас гарлаа. Тэгээд олон хүмүүстэй ингээд ажиллаж байна. Тэгээд та бүхний бас туршлагууд байгаа. Тэгэл ярилцаад уулзаад ярилцах хугацаанд л зовлонгуудаар ярилцсан шүү дээ ер нь. Тэгээ манай байгууллага яг одоо байгууллага талаас болох зөв амьдрах хаан гэдэг төрөмс байгууллага. Тэгээ тэнд дандаа архины хамгаалалттай хүмүүс байгаа. Архины хамгаалалттай хүмүүс хоорондоо өглөө болгон энэ зүйлээр ярилцсан. Ямар зүйл дээр ямар хүндрэлтэй зүйлүүд бай. Яаж одоо болох уу, зогсоох уу, даргаа та яасан бэ? Тэгвэл гэр бүлийн цэвэр харилцаа үүсгэж эхэлж байгаа байхгүй юу? Тиймээс учраас одоо ингээл даргаас имээгээл дарга гээл хүнээс нэг харилцаанаас тасарч чадтай зэрэг нэг юм нөхцөл байдал өөр болчтой. Гэтэл яг мичийн өөрөө нэг зөв амьдрахын төрөмөөс бодоход нэг хашаан дотор нэг л хэсэг байл байгаа шүү дээ. Тэр хоорондоо ярилцдаг бүх юм маань одоо энэ хүмүүст хүрэхэд нөлөөлөхөд нэг юм чухал болоод байгаа. Тэгэхээр маш олон удаа зүйл бий болно. Зарим нь маш хурдан хугацаанд өөрчлөгдөнө. Зарим нь бол одоо хэрэг одоо 13-4 жил надтай ингээл зуралдтай архинасаа гарч чадахгүй өөрчлөгдөхгүй байгаа хүмүүс байх жишээний. Гэтэл ерөөсөө ирээл нэг жилийн дотор өөрчлөгдөөл дараагийнхаа үйлчлэгээр ороод амьдрал нь өөрчлөгдөж явж байгаа. Тухайн хүний сэтгэл зүгээс юм. Тэгэхээр архины технологийн юмдаг болохоор одоо энэ чинь тэнэглэл гээд нэрлэгдсэн. Тэгээд ерөөсөө идэвхшгүй өвчин гээд нэрлэгдсэн. Тэгэхээр энийг хувь хүн л өөрөө дааж гарна үхээс ямарваа нэг одоо тэр цус шингэлэх юм уу солих ингээл янз бүрийн эмчилгээд болоо тийм идэвхэхгүй. Тэгээд тэр чинь өөрөө технологич өөрснөө нотолдсон шүү дээ. Сараатан дээр би хүмүүс аваад очино. Яг л нэг тиймэрхүү юм ярина идэвхэхгүй гэл. Тэгээд идэвхж байгаа хүмүүс байна. Одоо манай дээр маш олон жишээнүүд байна. Гэх мэт тэгээд тэрийг ингээ уугаагүй хөдөлмөр хамтын нөхөрлөл одоо тэр гэдэг юм уу одоо Батнасангийн энэ амьдралын аваргууд тэгээд энэ одоо цогноо хийж байгаагийн энэ үйл ажиллагаа хамтдаа барилга бариад зүйчдийн тэр бас их чухал үст. Та сэтгэл зүйчийн ажил хийдэг байна. Ер нь ярилцаж одоо бас тахгүй. Сэтгэл зүйч бол манайд бас байгаа. Гэхдээ сэтгэл зүйчийн хийдэг ажил биш байхгүй энэ. Амьдралыг туулсан хүний зовлон зүдгүүрийг амлсан. Яг л арх уурна гэдэг чинь өөрөө тийм юу учраас тэнд чи төрөлгөрийн арьсаа гарч ирж штэ. Одоо агсан хүн ямар хэлбэртэй яг тэр хүнтэй яаж харьцах вүлээ гэхээр зүйлээр нөгөө харилцаа чинь сэтгэл зүйчүүл яг тэр онлыг бол мэдэхгүй штэ сургуульд төгсөөл ирж байгаа тийм оюутан залуучууд тийм. Яг нөгөө гүйцэд амьдрал дээр би чи өөрөө зовоож исэн хүн шүү дээ. Аав ээжигээ амраг садан ойр төлөвлөгөө хүмүүсийг одоо нөгөө бараг тамийн тогонд оруулсан байсан хүн чинь. Тэр амьдралыг туурсан учраас дараагийн үеүүдэд яг энэ ингэж харьцсан шүү. Тэгээд тэрнээс гарч ирж байгаа хүмүүс чинь нөгөөх өөрснөө архицсан байсан хүмүүс учраас эргээд нөгөөдүүлгийг мэдрэх жишээний ийм л юмар манай байгууллагын зарчим бол яваад байгаа. Үндсэн санаа бол. Бас гайхалтай юм тий. Ер нь бол яг тийм архинд орцсон гэж хүмүүс бид нар гадаад үзэл гадуурхал тэгэл тэр хүн бол өөрчлөгдөхгүй итгэл найдваргүй хогийн гэж бид нар бол үзчихэл байгаа юм л та. За яг бодит байдлаа харах юм бол үнэн үгүй л үнэн. Бид нар би бол өөрөө үннийг сонсох айгүй дурт үнэн таныг чөлөөлнө. Худал хуурмаг зүйл ингээд хүнийг нүүрэн дээр очиж магтаал цаагаар харж муулаад ивэ зайлуул гэж өргөдөөл тэгэл чи ахнаас гараад чагаа ятгалга бол ерөөсөө ямар ч үр дүнгүй. Хүнд бол яг үннийг хэлж л байх хэрэгтэй. Сайн ч вэ муу ч вэ тэгэл хүн үннийг сонсон үнэн бол мэдээж согтуу хүндэтгэл ерөөсөөр хүн саруул хүн хүлээж авахт хүртэл хэцүү шүү дээ. Тийм ээ. Тэгээ яг зөвхөн манай амьдралын аваргууд бол бидний зарчим бол өөрөө юу гэхээр хүнд бол архинаас гаргана би бол нэг ч хүн архинаас гаргаж чадахгүй. Тэр хүн өөрөө л гарна. Одоо манай чогн бол манай амьдралын аваргуудын анхны хүн шүү дээ. Хамгийн анхны 14 маань нэг чогнд бол би одоо юу гэдэг тийм айхтар тус мус хийсэн юм байхгүй. Энэ залуу өөрөө архинаас гарах гэсэн хүсэлтэй байсан учраас өдийг хүртэл явж байгаа. Энэ донд хамгийн гол зүйл нэг зүйл орж ирсэн юу гэхээр чогн сайн их нэртэй суусан. Загдах их нэрс би бахарч явдаг. Ингээл загдах маань одоо тэгэл энэ хүн хэцүү амьдрал донд хажууд нь ингээл одоо эцээ яг хэн байх вэ гэхээр их нэрс чинь л байна шүү дээ. Би таныг загдахаа мундаг таг юм а гэж хэлж байгаа бол хэзээ ч таны одоо зовлон жаргалыг хуваалцах чадахгүй. Би өөрөө ардаа ачаатай учраас. Тэгэхээр яг энэ ачааг хуваалцдаг, зовлон хамт хуваалцдаг тэр гайхамшигтай эмгтэй хүн гэдэг бол маш чухал юм аа. Өдөрөөс ахнаас гарна гэж бодож байгаа бол нэгдүгээр эхнэр нөхөр хоёр яг нэг зам дээр гарах хэрэгтэй байна. Яг үнэ. Тийм. За миний нөхөр ахнаас гарна би чиний артлал би чамайг дэмжин туслана. Гэхдээ яг энэ процессын донд эмгтээчүүдийн маань нэг алдаа байдаг. Юу гэхээр одоо айгүй хурд тучлах гад
Айгүй хурдан сайн хантай болох гэдэг. Айгүй хурдан агны хамаарлаггүй нөхөртэй болох гэдэг. Гэтэл энэ маань өөрөө түрүүн уулын мод урттай намтай байдаг шиг хүний дотор явж байгаа нь өөрчлөлтүүд маань янз бүрийн хугацаатай. Хүн шууд ахнаас гарч болно. Гэхдээ дотоод эдгэрэл гэж нэг юм байдаг байхгүй. Олон жил архи уусан нэг одоо сая чогн маань айгүй гоё юм хэллээ. Юу гэхээр энэ хүн олон жил архи уусан санхүүгийн хувьд одоо эдийн засгийн хувьд ямар ч чадахгүй. Гэтэл эсрэгээр шоронд байсан хүмүүс айгүй нийгмийн харилцаан дээр давмгай байдаг байхгүй. 10 жил архи уусан 10 жил шоронд суусан хоёрын хооронд асар ялгаа байгаа. 20 ангид байсан бол нийгэмч тал дээр айгүй хурдан. Тийм тэр хүн хориглон гэдэг бол хүмүүс хориод байгаа тэр хүмүүсийн хүсэл мөрөөдлийг харж чадахгүй шүү дээ. Асар одоо надаас илүү хичнээн мянган дахин илүү хүсэл мөрөөдөлтөн 20 ангид байдаг. Архинд орцгонд бол хүсэл мөрөөдөл гэж юм ерөөсөө юу ч байхгүй. Манай чогнон бол 10 хэдэн жил архи уухтай энэ хүн зөвхөн ганц жил архины мөнгөл толгоонд нэрвэгдэжсэн болохоос биш яаж амьдрал авч явах вэ? Яаж гэр бүл тэжээгдэх огт бодлого байсан. Азар харин сайн хүнтэй суугаад одоо амьдралаа ингэж сууд. Тэгээ бидний нэг зарчим байгаа гэдэг. Бид нар бол жишээлбэл хэндэн ч одоо юу гэдэг мөнгө төгрөгийн дэмжлэг үзүүлж чаддаг юм. Харин чи мөнгөтэй байхын тулд ийм юм хийх хэрэгтэй гэдэг нь хэлж байгаа. Яг энэ зарчим манай чогном явж байгаа байхгүй. Одоо өөрөө барилга барьсан. Тийм ээ? Өөрөө ингээд өөрийнхөө доор намаа солонгостойгоор манай чогномч Эрдэнэтэд ажиллаад Эрдэнэтэд өөрөө яг ийм амьдралын аварга төв байгуулаад тэр дотроосоо хүмүүсээ сонгож аваад барилгын мэрэгжил сургаад тэгээ бүр өөрийнхөө хамгийн сайн дагалдагч Сандгаа билүү. Сандгагийн залуутайгаа нийлээд одоо ингээд энэ хоёр ингээд за миний мэдхээр 10 хэдэн барилга барьчлаа. Тийм. Тэгэхээр энэ залуучууд яг иймэрхүү зүв сэтгэлтэй ингээд амьдраад явъя гэж байгаа юм хүмүүсийг бол би зөвхөн өнөөдөр нэвтрүүлэгт амжилж юу хэлэх хүсэж байгаа гэхээр төр зас манаас дэмжиж өгөөсөө тий. Эднэр тэр багжийн аваад өгөөсөө ажиллах орон зайгаар нь хангаад өгөөсөө нөгөө татвар матвараар зуучин тоглоод яг хугалнаа байна за тэр хамаалал. Гэхдээ ямар ч байсан бодлогын хэмжээнд ийм хүмүүсийг нэг дэмждэг болоосоо л гэж бодоод байгаа. Дээр нь одоо манай чогномын ихнэр байна, таны ихнэр байна. Энэ гайхамшигтай эмэгтэйчүүд Монголд олон болоосоо гэж би бодож байна. Таацтай тий. Тийм таацтай. Амралтай хүмүүс сургалтанд суугаад ингээд тэргүй хугацаанд нөгөө эрүүл болоо бие махбод эрүүлээд ямыг ойлгох чадвартай юмш төрөм гэдэг байхгүй. Ингээд ойлгоо за ийм юм нэ. Тэгээд яг юун дээр их нэг алдаа гаргадаг нөгөө нийгмээр гарна яг харилцаан дээр. Яг ажил хийж байгаа чинь миний хувьд ч эхлээд ажил хийж байгаа чинь эхлээд нөгөө би нэг төв дээр ингээд нөгөө байшин гэр барьж байгаа би өөрөө жоо хордуулгад төв залууч тийм чинь нэг бид чи ганцаархан гэр барьж байсан байхгүй. Тэгээд яг тэр тухайд манай их зэгээд багш би ганцаархан үлдчихсэн нэг уулын 7-8 гэр барьжсэн ганцаархан үлдчихсэн. Тэг би гайхаад яагаад болчихоо гэд тэгээд багш намайг дуудаа за юу гэсэн чи маш хурдан үлдэж болно тий. Чиний дэрэгдэх юм чинь чамаас 2 3 дахин удаан үлдэж болно шүү дээ. Тэгээд чинь яг өөртөө ялах хурдан үлдэхэл бүгдгийн чирсэн ч одоо харж байгаа шүү дээ. Ганцаар гээд яг энэ дээрс би ойлгож ирсэн байхгүй. Хүн болго яг ондоо юм байна. Тийм учраас би нөгөө харилцаан дотроо би хүлэмжшөрөөд энэ удаан бол удаан тэгээ тэрийг нь хөдөлгөөнийг нь хараад тийм бол тэр ажил дээр тавих. Зөв хуваарлаж зөв тэгэхгүй тэгээд бүгднийг шавар зургаад бүгднийг нэг удаан хоолонгол пиг хөнгөцөл нөгөө нэг хэсэг нь ядарна нэг хэсэг нь нөгөөтгөндөө уурна хоорондоо хэрэлдэн маргалдана за энэ худлаа гэж бүгд нэг тарж ийм тохиолдол болж л байсан. Тэр одоо яг юун дээр бид анхаарч байгаа цуг ингээд идгэрээ те энэгээ хүлээн зөвшөөрөө одоо энийг ингээ хүлээн зөвшөөрдгөл энийг бүр энэ удаамж энэ дэр нь тавьчих энэ чадвартай эрг боолтой сайн бод юм чи энэ чи энэ жоохон бяртай юм чи юм уу гүйлгээд ингээд нөгөө хоорондоо ярилцаад асуудал хүлэмжшэрч байгаа нэг би аригчин гэдэг хүлэмжшэрдэг гэж би өнөөдөр энэ ажлыг хийж чадахгүй байна гэж би яг одоос нэг түр шинэ нөхцөл дээр орж байлж тээ би дөнгөн данган барилга барьж нэг 5 дахь жилдээ л болж байна шүр би яаж зөв боо сурж гэдэг би сая найзаасаа гэдэг ингэж явж сурж байгаа өмнө бол улаан барилгачин улаан зүгээр л ерөөсөө бүхнийг нөгөө би чадна 100 айл дээр чаддаг те би чадна гэдэг шиг яа юу хин бүгдийг хийж чадна л гэж байгаа яг үндэ шүрв зү боож яаж хадаас яаж банзар үрд би болохоор шулуун хадчихсан энэ чинь шинэ банзар яаж чадахгүй гэдэг цаана технологи байгаа байхгүй. Шулуун хадчихсан бол чинь буцаа суурна, жоохон найли хадчихсан бол хатчих юм бол гардаг юм аа гэл ингээл сурж байгаа байхгүй. Тэгээ би хүн сурах хэрэгтэй юм гэдэг хүлээмжшэрж байгаа байхгүй. Наа нөө ирчүүч бол бардан би чаднаа л гэдэг. Харин бид нар бол яг харилцаанд эдгэрж байгаа. За ингээ хүлээмжшөрөө. Би өнөр энийг чадахгүй юм байна. Энийг чадах юм байна. Тэнгүүч нөгөө хүн зүгээр ачаан амар болчихоо. Тэгээ бас нөгөө хамгийн их нөгөө яарчсан зүйл юу нөх. Маш төргөн хугацаанд эдгэрэх гэдэг. Бид нар ингээ нэг би хүмүүст хэлдэг байхгүй. Ингээ та арнаас гарах гэж хэдэн жилээс зарцуулж байгаа гэсэн чинь гарах чинь ингээ гэр бүлдээ хотлоо ярьсаад ханаад нүүсэн чинь 20 жил болсон юм шүү дээ. 10 жил болсон. Тэр би хэлдэг байхгүй. Ахаа та 20 жил болж таны амьдрал улам доошлж байна. За тэгвэл та 20 жилийн дотор таны амьдрал бүх юм чимж та 1 жил яг энэ арх энэ өвчнийхөө төлөө те тань жоохон ингээ юм тэмцээ те ингээд одоо ажлыг төр зогсоогоод
ингээд яг одоо яг зорилгоо болгоод нэг жилиг яг эдгэрэлдээ ингээд зорилгоо болгоод та нэг жоохон цаг хугацаа гаргаач гэж хэлдэг байхгүй. Олон дахин ингэж буцаж ингэж хий хоосон гэж нөгөө өөрийгөө ингэж цэглэж одоо бүр сүлдээ тий ямар ч урангуу итгэл найдваргүй болж байгааноос тий яг ингэж барьж өгсөн зүйлээсээ нэг хэсэг хугацааг зарцуулчих бүрэн боломжтой байхгүй. Ялангуяа дотоод эдгэрэл хичээл юм яг 9 сарын бүр ингэж вакуумсан дотоод эдгэрэл хичээл байхгүй. Тэр хаана явдаг сургалтууд вэ? Яг одоо төвүүд мөн яг дотроо яг хүмүүсээ гаргахгүйгээр ялангуяа өвлийн цагт одоо зарим ер нь ихэнх одоо энэ төвүүд мөнүүд бол яаж өөрсдөө санхүүжүүлж чадж байгаа байхгүй. Сурж байгаа нэг хэсэг болоо тий гадна дотны байгууллага янз янз хүмүүс дэмждэг юмс одоо өөрсдөө жишээ манайхан тий өөрсдөө санхүүжүүлээд өвөл нэг 5 сараас 11 сар хүртэл байшингаа бариад ингээд нөөцөө жоохон хийж байгаа байхгүй. Тэгэд 11 сараас 4 сар хүртэл бид өөрсдөө одоо махан бие одоо тий оюун бодолтой зүрстгэлдээ хэний хэрхэн яаж хайрлах вэ? Би яах ёстой вэ? Би энэ хугацаанд ямар эдгэрэл алдчих вэ? Тэг хүн аливаа нэгэн зүйл хадас юм хөөхтөж ямар нэг жоо эвдэрдэг. Тэг би цан хараагтууд ямар дээр алдчих вэ хөөгээд сургалтанд суугаад эргээд нөгөө одоо цан хараагтаа засах буцаад бидэрлүү ингээд өөрсдөө зэнд үгнэх юм аюус чадваржуулах юм дээр ингээд суудаг байхгүй. Тийм хугацаануудаас гаргадаг. Тэгэхээр яг та хоёрын ярианаас ингээд мэдээж өөрсдөө амьдралаас туршлагачлаа. Дээр нь ахаад яг одоо архины хамааралтай хүмүүсийг эргэж нийгэмшүүлж амьдралын зорилготой болохын тулд хоёр газарт ингээд ажиллаад ингээд зүтгээд явж байгаа. Үнэхээр гайхалтай одоо нэгсэндөө бор зүрхээрээ тийм үү сайн сайхны төлөө хийгээд ингээд явж байгааг харах үнэхээр бахархаад хоёрт дүгнэлт ч гэдэг юм уу нэгд түрүүн хэлжсэн тийм хувийн хичээсэн хүмүүс үнэхээр архичин байт юм байна. Тэгэхээр магадгүй тэр арх ууж байгаа хүмүүст чиний эргэн тойрон чинь чамаа гэсэн хүмүүс байна. Чи энэ хүмүүсийг бодоод өгөөч гэдэг ингээ ухаарлыг бас тэнд ойлгуулах хэрэгтэй байна. Хоёрт энэ дэсээ гомдол гэсэн тийм гомдлоос үүдэл нэж шалахгүй юм зүйлүүдээс болоод одоо маш ихээр одоо уух шалтгаан юм үндсүүд гардаг. Тэгэхээр бас хамтгаа гэр бүлийнхэн маань ч гэсэн ийм шалтгаануудыг гарахгүй тулд яах вэ гэдгээс эхлээл дээр нь бас одоо манай амьдралын аваргууд гэсэн ТВ руу хандаж ямар арга замаар энэ хүмүүсийг одоо тийм энэ архинаас гарах арга замыг одоо бас одоо манай Facebook пэйж энэ төр байгаа тэн дээр дамжуулаад бас холбогдож ийм хүмүүсээ бас энэ сургалтанд энэ төр хамрагдаж бас энэ хамаарлаас нь гаргахад бас энэ нэвтрүүлгийг үзэн олон хүмүүсээс шийдвэл гаргаад бид нартай холбогдоосаа гэж хүсэж байна. Тий. Тэглэв яах вэ? За, жоохон сэдв өөрчлөө. Жоохон би бас нэг ингэж боддتي. Яг нэг хүмүүс хоолны цаг хатажлал айл болгон гэл орой 7 цаг гэдэг чинь гэртээ орж ирэл те. Хоолоо идээ сууж идэг. Тэгээд тэр үед бас мөр бас яг за тамхилч юм. Манай загдаах чинь яасан ч гой хөөрхтэй. Одоо миний насны хүн хөөрөхгүй байх жоох муухай байдаг шүү. Хөнтэй ахлаа чамд хөөргөд. Маань хөөрөг байдаг. Би нөгөө буянгийн жагааг дуурайгаад чулуу цуглуулахгүй гэдэг өөртөө хэлсэн. Ялтай нэгдэх хүмүүс хоорондоо нэг нэгдэж тэгээ ярилцах боломжууд гарч ирж байгаа шүү дээ. Тэгээ Монгол ёс заншил гэдэг нь нөгөө шашинлаг зүйл биш шүү дээ энэ. Тийм ээ. Энэ сайхан яг зөв одоохондоо яг дүүн авах боломжгүй болоод хотлоо. Амьдрал энэ хэрэгцээтэй юм биш. Тийм тийм. Нэг хэрэгцээтэй юм. Яг бид нэгдэх гэдэг сэдэв өөрчлөлий гэж яригдаад байна. Миний хувьд ойлгож байгаагаар би бол ингэж бодсон. Одоо хэдүүлээ ингээд хүмүүсийг өөрчлөлт байхгүй шүү дээ бид нар. Гол юм одоо бидний миний хийж байгаа зүйлийг хараад одоо бид нар гэж би хүний сэтгэлийг хамааруулаад яах вэ? Миний хийж байгаа зүйлийг хараад хүмүүс яг өөрийнхөө ойртойронд үйлчлэгийг үзүүлэх хэрэгтэй байхгүй юу? Айл болгонд нэг хүн байдаг л гэж яриад байгаа шүү дээ хүмүүс. Тэр хүнтэйгээ л ажиллаад тагт Монгол одоо тэрийг чин сэтгэлээсээ хайрлал тэрнтэйгээ ямар харилцаа үүсгэмээр байна уу? Аваач архины эмчилгээнд хэвтүүлмээр үү? Гарахгүй байгаа буцаад аваад тэр гэртээсээ битгий гарга тэгээд бас нэг ихнэр хүүхдтэй хооронд нь зөвлөлдүүл мань мэтийн хүмүүсээр очиж туршлага солилцуул цогном дээр очиж тэн дээр очиж дээр очиж тийм үү янз бүрийн арга хөвлөрүүд байгаа. Тэр болгон дээр очиод ингээд нэг зөвхөлтгүй явсны чинь үр дүнд нэг юм бий болно шүү дээ. Тэгэд хүн чинь нэг айх эмээх эмээдтэй хөндлөх хөндөлтэй жижиг юм зүйл болдгийг. Миний хувьд бол нэг дотоод сэтгэлээсээ нэг одоо ийм зүйл дээр бол болохгүй, ийм зүйлийг хийж болно гэсэн нэг юм дотоод итгэл үнэмшил байдаг байхгүй. Тэгээд одоо зарим нэг хүмүүс ярьж л байна л дээ. Дагдаа гэдэг тэнэг өвгөн ингээд сошиалаар ингээд солиорол эрүүл хийгээл ингээд яваад ах юм гээд. Энэ эндээ утга учир нь биш. Яг л би нийгэм ялаар шаасан.
Энэ нэг айлын хашаанд 125 хүн байдаг тогтолцоо айллаа. Энд чинь улс шүү дээ. 3 сая хүнтэй улс. Тэгээ энэ улсад маань бодлого гараасан. Яг л нийгмийн халамж үйлчлэгээ хүүхдийн хүчирхийллийг зогсоодог тийм хуулиуд нь чанга байгаасан. Тэгэхээр энэ зүйл нь бий болж энэ тийм тогтолцоо төр бодлогын хүрээнд тогтоож бүх төрлийн асуудлуудад нэг чиглэл баримжаатай. Чиглэл баримжаатай. Тэр зүйл рүү орчин гутцсан төрөөс бодлогоор дэмжиж эхлэнгүүт тэр мөнгө яриаг байхгүй хүмүүс энийг ярихаар мөнгө л ялгаар байдаг. Мөнгөгүйгээр хийдэг зүйл байж тээ сэтгэл гээд нэг юм байгаад байгаа. Нэг аригчийн үнийг би гашаандаа эхлээд авсан шүү дээ. Тэнд мөнгө орох шаардлага байхгүй. Тэрнтэй хоёулаа хөрөө харуул дээр ажилласан. Одоо нэг цогцлон мөржээд арга болцсон гэж яриад байна. Миний цаана өчнөө олон хүмүүс байна. Одоо бид нар барилга дээр ажиллаж байна. Ахиад дотор модернотоо хийж байна. Ахиад дунд сургуулийн хүмүүсийг бид нар хөгжмийн гिचэл юунд сургаж эхэлж байна. Гэх мэтээр ингээд цаашаа явах юм бол ингээд хөгжил бий болно л доо. Тэр сэдв юу өөрчлөх вэ? Яг ерөнхийдөө бид нэр цаг бол ингээд дуусчлаа. Дуусчих шиг байна. Дуусчих юм уу? Дуусчих байна. Одоо нэг 2 3 мод үлдчих болоо. Гэхдээ яг загдаа ахын таныг бол би танд яг нэг сайхан дүүгээ зөвлөхөд хүн таалагдах хэрэггүй. Та өөрийнхөө юмыг өөрөө чадах хэмжээнд л хийгээ явж байгаа. Таныг ойлгодог өчнөө олон хүмүүс байгаа. Тийм ээ? Би бол таныг бол маш их ойлгодог. Таны хийж байгаа ажлыг би өөрөө хүртэл хийж чадахгүй учраас танаар бахархдаг. Яг л таны хийж байгаа тэр одоо хүмүүс байршуулаад явдаг тэр happy house гэдэг зүйлсийг хий гэж зорж яваа шүү дээ. Гэхдээ энийг хийдэг хүн нь бол та. Энд бол үнэхээр нэг хэцүү маш их нерв ордог, маш их одоо энийг хүн болгон ойлгохгүй. Гэхдээ ойлгодог хүмүүс таны ард байгаа шүү. Та сэтгэлээр битүү унаараа тэнхэтээ байгаараа, зоригтой байгаараа таны хийж байгаа ажил цаашаа үргэлжлээсэй тий. Тэгээ өчнөө олон танаа хашаанд байгаа тэр өнөөдөр жоохон байгаа бяцхан хөлтөө том болоод хожим таныг одоо яг нэг шиндлэр шиг тийм хүндлэх тийм ирнэ. Тийм цаг ирнэ. Тэн дээр битээ эргэлзээрэй. За тэгээд өнөөдөр бол бидний нэвтрүүлэг маань Архигүй эрүүл гэр бүл дотор ахнаас гарсан хүмүүсийн амьдрал тэгээ түүний замнал одоо хүн хэцүү цаг мөч байсан уу, зовлон жаргалтай байсан, над жаргалтай байсан уу гэдэг сэдвээр бид нэр хаалцлаа. Тэгээд эцэст нь бол яг зүгээр мэдээж ахнаас гарна гэдэг бол цаг хугацааны асуудал биш ээ. Өнөөдөр гарахгүй байж болно та маргааш гарч чадна. Хизээч өөртөө бити бууж өгөөрэй. Тэгээ үнэхээр хамгийн гол нь та архигүй байснаа таны амьдрал сайхан болно шүү дээ. Тэрнээс биш миний амьдрал энд байгаа хүмүүсийн амьдрал өөрчлөгдөхгүй. Таны амьдрал өөрчлөн тэгэхээр энэ ганц олдож байгаа энэ амьдралаа та хүн шиг сайхан өнгөрүүлэхийн тулд ямар ч байсан яг энэ цаг мөчид өөртөө шийдвэр гаргаараа тэгээд таны амьдрал, таны гэр бүлд яг энэ цаг мөчид хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За тэгээ өнөөдрийн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөө. Дараагийн 7 хоногийн 4 өдөр иргэд уулзцгаая. Баярлалаа. За баярлалаа. Юу яар дуусаагүй тэгээд дуусчихсан. За сайн. Тэгтээ.